За шанз гуруу хамтлаг маань байвал. Одоо шанз гуруу гэдэг энэ хамтлаг маань. Шанз гуруу гэдэг. Гурвал нийлээд. Энэ маань ардын уламжлалт өгч юм тийм үү? Данжилтоо. Ерөөсөө бол данжилтоо. Яг л данжилтоо л таарч. Эстүүд чимээ ба. Хүн намайг нь болохоор ер нь л багасаа дуулдаг байсан. Дуулдаг ус ер нь урлагт их сонирхолтой л да. Манайх одоо ингээд дөрөв хүүхэдтэй. Тэгээ арын зайг нь манай одоо гурав дахь юм байгаа. Би ч одоо бас өгчмч юм, хоёлаа өгчмч юм. А урлагийн хүмүүсний гэрт байгаа бас жоохон асуудал ээ. Ах одоо Минжин сарын анхны тоглолт байсан шид тагтаа гэлдөө тэрэнд оролцоо 6 настай байсан. Тэгээ оролцоо тэрэнд оролцоод шилдэг шагналын авчихсан байхгүй. Гэт 3 хүүхдээ ордны дугууланд оролцсон байхгүй. Нэг нь одоо Йоочингийн дугууланд, Ариунагаа Шанзын дугууланд, баг охноо Бүжгэн дугууланд оролцсон. Оруулаад. Тэг эндээс яг хамгийн амжилттай явж байгаа нь манай Ариун Зай аахгүй. Ялгуунтаар чинь манай хамтлагийн хар салхит гэдэг тоглолт болсон. Аа энэ тоглолтын өмнө энэ тоглолтын бэлтгэл ажлыгээр талцсан. Гэхдээ яг студид би өвчлөгийгээ сууж яхад манай найзтай нэг цуг өгчсэн юм аа. Ийм хамтлаг ингээд байгуулж байгаа юм аа. Тэгээд хамтлаг дүнжиж байгуулчихсан. Ийм ардын хөгжмийг орчин хөгжмөнтэй хослуу тоглохсан. Ямар нэгэн таг сасгачихсан. Тэр үед л аах уулзчихсан анхны уулзалт тэр юм байна. Тэр миний өхөө ер нь өөр өөрөөр явсан дөө. Тэгээд аль болох битэр бол дэмжих туслах тал дээр нь туслаад тэгээд миний өхөө өөрөөр явсаар гол үди зэрэгт очихгүй. Тэг яг хуу тэр болгон охиныхоо юу хий яа гэсэн болгоно битэр бол яг өөрийнх нь хүснээр л явуулт. Тэрнээсээ шаач ингэж болохгүй, чийд гэж болохгүй тийм ер нь юм бол байхгүй. Тэгэл миний өхөө ч яг өөрөөр явлаа. Тэг хөж мөж гээд өгсөн. Тэгээд энэ шанз гуруу хамтлагтай орсон. Тэгээд энэ шанз гуруугаар хамтлагтай орсноос хойш одоо өндөртэй хүртэл ингээд сайхан бас зохимжиний энэ хүмүүсийн дунд нэр хүндтэй бас итгэхэн явж байгаа болохоор бас баярлаж байна. Тэгээд бид нар нэг шанз гуруу гэсэн хамтлаг байгуулж байгаа гэж ярьжсэн байхгүй юу? Айгүй сайхан санагдаад. За ямар ч хөөхт маань сургуулаа айгуу сайн айгуу амжилттай төгссөн байна. Ямар ч гэсэн энэ хөгжмийг бол орчин үеийн одоо энэ урсгалтай нийлүүлж шанс хөгжмийг ямар ч гэсэн гаргах юм байна гэдэг. Одоо өдөр ханга мундаг зориг тавьсан байлаа дээ. Тэрийгээр одоо цаашаа одоо 11 он төгсөд өнөөдөр 16 он төгсөд ямар ч 5 жилийн хөгжмөр айгуу өнөөдрийг хүртэл айгуу амжилттай явж байгаа. Бид нар одоо ээж аавын хувьд айгуу бахархаж өдөр болж явдгаа. За шанз гуруу хамтлаг маань байгуулагдтаад бас нэлээдгүй удажээ. 5-6 жил болсон байна. Энэ хамтлагийн онцлог гэвэл одоо дандаа хөгжмөөр өөрсдийнхөө уран бүтээлээ төрөвдө хөгжмөөр өөрсдийнхөө хүсэл сонирхлыг илэрхийлдэг тийм ээ.
энэ нэг бодлоо бас жоохон хүндч юм шиг хэцүү юм шиг надад санагдчихэл та саяхан бодож байгаа. Тэгээд тэгэхээр хамтлаг юм уу дуучид бол дуугаараа дуулж тийм ээ өөртөө юу илэрхийлж байгаа юу ямар хүсэл сонирхолтой ямар стил жанртай ч юм уу хэрхэн илэрхийлдэг бол энэ хэд маань дан хөгжмөр энийг илэрхийлнэ гэдэг бол жоохон хэцүү. Тэгэхээр энд бол хөгжмийн ур чадвар тийм ээ хөгжмийн цохоомж аялалгүй удаа гэдэг айн бүгд маш чухал байдаг гэж миний хувьд бодогдож байна. Ойлгуулах тэрний одоо
тансаг тэр зүйлийг шинэ одоо хурцл стилээр гаргаж ирэх энэ анхны эхлэлийг бол одоо шан зур гэдэг нь хамтлаг маань хийсэн анх гаргаж ирсэн рок одоо pop хөгжмөтэй асмаар энэ хамтлагийн уран бүтээл бол хасаг гэж би боддог. За шан зур гэдээ гараад ирэн гоц миний хувьд бол их гурван шанц шин хөгжмөтэй юм бол нэг их тийм юу сонирхож үзтдик хаштай юм сэтгэлгээ хорд хүч авсан миний одоо манай мэрэгчлийн темп ритм нэсвэлцсэн юм хордтай авьяаснууд улам их дэлгэрсэн. Ер нь дэлгэр нь Монголын авьяаснууд 2220 хэдэн жилийн өмнөөс улмаад ирсэн юм түүх гэрэгшгүй ондрахтай үндэстэй шүү дээ. Манай амтлагийн амын сүнс бол миний бодлоор энэ хөгжмөс гарч буй хөг аялалгүй тэр хүмүүст хөвж байгаа тэр мэдрэмж амын сүнс нэх гэж би боддیں۔ Бид гурав энэ хөгжмгөөр өөрсдөө төсөөлж чадахгүй энэ хөгжмөрөөр бид гурав өөрсдийн илэрхийлмээр байгаа тэр дотоод сэтгэлийн юм чанарыг хөгжмөрөөр дамжуулж хүмүүст чихэнд нь хүргэж өөрсдөө танилж мэдүүлдэг гэж миний боддیں۔ Энэ бол хамтлагийн амын сүнс ялцчихгүй мөн энэ шанц шудрах хөгжим ялцчихгүй манай амтлагийн амын сүнс. Манай шудрах хөгжмийн хувьд болохоор энэ онцлог нууцлаг шинэ чанарууд л зөндөө байдаг. Тухай тоглож байгаа шудрах хөгжимчний тэр тоглож байгаа арга барилаас тэр эмоциос нь тухай маа шудрах хөгжим маань ямар ай дууралт гарахаас шалтгаалдаг. Ардын дууны манер гэдэг бол өгдөө хөгжимчин хүний ямар ч төг дотоод зүрх сэтгэлээс яаж тоглох нь одоо тэр хүний манер нь харагддаг. А манер бол ардын дуун дээр илүү тод харагддаг. Ардын нэг бол янз хөгжимчин хүн болгон бол өөр өөр гисэн арга барилаар тоглолдог. А манер бол шанс хөгжмөн дээр илүү тэр дон шумайг хэвтэй дууралт цохилт эдрийг бол илүү тэр тодор гаргаж чаддаг юм болоо гэж миний боддог. Шанц буруу хамтлаг бол 2010 онд байгуулагдсан. Хөгжмөн бүжгийн яг 3 дугаар курс байхдаа бид яг энэ хамтлаг байгуулах санааг гаргаж ирсэн. Тэгээд энэ хамтлагийг яагаад байгуулах болсон бэ гэвэл ангийн 3 охин энэ сурж мэдсэн мэрэгчлэрээ хөгжмөрөө цаашдаа ажиллаж амьдрах бол энэ хөгжмөө бид нар Монголын залуучуудад сурталчилан таниулах зорилготойгоор байгуулагдчихсан. Тэгээд өдөө хүртэл энэ зорилгын дагуу бид нар уран бүтээлээ хийж явсаар ирсэн. Манай бас Монгол улс гэсэн тий ардын хөгжмийн ардын урлагийн асар өв саялтаа. Тэгээд дээр үед бол тийм хандлага байсан. Ардын урлагийг бол яг хаа залуучуудын нэг тиймэрхүү хандлага ус шүү дээ. Яг байтгал нэг урлаг ингээд ийм анхаарч үзэх нь арай нэг баг төрөөс бол голчлон анхаардаг. Сүүлийн үед болохоор ардын урлагийг бол ер нь одоо бүх хүмүүс нийтээр ихсэн сонирхдаг боллоо. Энэ маань юунаас үүдэлтэй юм гэхлээр ардын урлагаар залуучууд өөрсдөө хичээлдэг болсон. Ардын урлагийн ардын хөгжмийн төрлөөр хамтлагууд бий боллоо. Эхнээсээ олон улсын төвшөнд үндэснийхээ төвшөнд бас уралдаан тэмцээнд
амжилт үзүүлдэг боллоо. Энэ маань цаашд ирээдүйдээ ардын урлагаас сурцчилж байгаа асар том хэлбэр болов гэж би боддог. Яагаад тэгж хэлж байгаа нэгэр одоо чинь ардын хөгжмийн хамтлагуудыг бид нар хараад үзье л да. Шан зур хамтлаг байна, Жонон хамтлаг байна, Алтан ураг хамтлаг байна, тэ Хөсөлтөн, Домог гэх мэт айгүй олон хамтлагууд байна шүү дээ. Тэр хамтлагуудад одоо үндэсний хөгжмө тоглоод тэ явж байгаа хүмүүс бол ихэнхэн залуучууд. Миний үеийн залуучууд. Тэгэхээр энэ бол Монгол хүн, өнөөгийн Монголын залуучууд ардын хөгжмөд ч нэг ач холбогдол өгч байгаа. Дээрээс нь одоо энэ ардын хөгжмийн соёлоо цааш нь одоо уламжлуулах үйл ажиллагаанд одоо хэрэг идэвхтэй оролцож байгааг харж болох басна. Айгүй цаашаалтай тал гэж би харддаг байхгүй. Тэгэхээр ямар ч байсан Монголын энэ уламжлалт ардын хөгжмийн өв соёл бол ер нь тасрахгүй, тасрахгүй байх гэж бодож байгаа. Ягаад гэвэл залуучууд маань энд бол маш их итгэл зүтгэл гаргаж байгаа, сонирхолтой байгаа. Тийм болохоор одоо залуу үеийн хувьд бол ардын хөгжмийг сонгох, тэр зүйлийг өөрсдийнхөө ажил мэргэжил болгох, тий? Тэр талаар уран бүтээл хийх хэрэг зүйл бол маш их байгаа нь айгүй цаашаалтай тал гэж бодож байна. Манайд морин хуурын урлаг, ятгын урлаг гэднэр бол үнэхээр тийм олон нийтэд энэ гайхамшигтай хөгжимчтэй юм байна, гайхамшигтай хөгжим зүйлсэг юм байна гэд нэлээ ойлгохоор бол хөчтэй явсан. Энийг бол ингэж ойлгож болохгүй. Нэр морин хуур сайхан хөгжим учраас, хөгжим зүйлсэг учраас, нэр ятг сайхан хөгжим зүйлсэг учраас, бусдаасаа илүү хөгжим зүйлсэг учраас ингэж гараад ирлээ гэж байна. Харж ойлгож болохгүй. А ер нь явж явж бол энэ бол дэг сургуультай багш нарын санаачлалтай холбоотой. Багш нартай холбоотой байдгийн. А шанс бол морин хуур ятгад нараас бол бутуу чанар бол энэний чанартай бол байхгүй. А даваа чанар бол морин хуураас ятганаас бол даваа чанар байгаа. Ягаад даваа чанар байна вэ гэхдээ зэрэг шудрах хөгжимд бол нэгдүгээр нь аялгуулан өгүүлэх санаа, а нөгөө талаар түүнийг химнэлжүүлэх химнэл хоёрыг бол давхар үргүүлсдэх юм боломжтой. А ятханд бол тэр нь жоохон бэхжээлтэй байдаг. Өөрөөр хэлбэл манай хөгжмийн мэрэгжлийн тремлог гэж ярьдаг да. Ятхан тремлог бол хурдан тремлийг өнгө алгасан тремлоодыг бол хийхэд утастай мэддэг учраас хэцүү. А тийм тремлог буюу аялгуулжуулсан тремлог бол шударганд ямар ч нөхцөлд бол хийх боломжтой. А нөгөө талаар утас нь өөрөө сохир хөгжмийн чиглэлийн юм утас байдаг учраас түүний химнлийн одоо бүрэлдэхүүнийг бол бий болох боломжтой. Ардын дуунууд бол үг нь бол тийм шигшмэл драм тавиад. Бид нар ардын дууны, ухтын дууны үгний драмыг анзаарлаггүй идэх хөрсөн баг. Тэгэхээр тэр үгний драмаас уянгалаг их шигэлнэ гарч байгааг тэгээд орчин цагийн 21-р зуун, 21-р зууны хүмүүс арай өөр ирэл хийлэл, арай өөр сураг бараа, арай өөр мэдрэмжийг хүсдэг учраас 21-р зууныханд мэдрэмжинд нь хүрэхийн тулд за янз бүрийн хөгжмөртэй холд сүлээд ингээд хийж бүтээж байгаа тал байна. Нөгөө талаар нэг зүйлийг хэлэхэд манай морин хуур ятг хуучир гэх мэт бусад хөгжмийн зэмсгүүдээс хамгийн илүү бидний манер гэж ярьдаг. Одоо хөгжим донжны хойд бол хамгийн баян урын сантаа нь бол шодрох хөгжим байна. Ягаад шодрох хөгжим тийм байна вэ гэхдээ зэрэг нэгдүгээрт бол иш нь одоо маш чөлөөтэй урт, хоёрдугаарт утас нь бол их уян чанартай, хялгасан тийш ингээд бариад байхгүй. Хөндлөөшөөж хөдлөх боломжтой, ингээд голгоож хөдлөх боломжтой учраас энд бол тэр данж гаргах асар их боломж зүйл байна. А тийм учраас энэ шудраг хөгжим гэдгийг бол дэлхийд төр гаргаж ирэхин тулд орчин үеийн хөгжим хэмнэл бүгд байж байна. Энд нь оруулаад өшөө гой гой юм хийгээд ингээ гараад ирэх юм бол энэ шудраг хөгжим гараад ирэх юм байна.
А энэ хамтлагийг хараад нийгэм маань шанц өвчмийн одоо тэр үнцэн ямар сонин сотон тоглох боломжтой энэ шал өврийн ойлголтыг залуучууд ялангуяа ойлгосон гэж би боддог. Үнцэндээ бол их цоглог, шинэлэг, их өөрсдийн тэр хүчил хөдлөлийг шанзаараа, хуучны үзлүүдлийг орчин үеихтэй зохицуулж шанзаараа илэрхийлж гаргаж ирж байгаа нь хүмүүсийн сонирхлыг их татдаг сайхан хөгжимчд гарч ирлээ гэж би боддог юм да. Эдгээр хамтлагууд маань өөрсдөө санаачлагаараа, өөрсдийнхөө хүсэл сонирхлоор нэгдэж өөрсдөө ардын урлагаараа уран бүтээл хийж ингэж уран бүтээлтэй үндэсний хөвж маа ашиглаж хийж байгаа нь маш их сайшаалтай гэж би боддог. Орчин үеийн үе соёлыг манай амтлаг бүгэн дэлгэрүүлэх гэж те энэ соёлтой хөл нийцүүлж алхах гэж бид гурав хичээж байна. Аа тэгээд эртдэр үеэс те өвлөгдөд ирсэн энэхүү хөгжмөө одоогийн залуус одоогийн соёл иргэншил нийцүүлж залуусаа чинь чихэнд те ямар гоё дууралттай яаж хөргөл бит гурын энэ соёл одоогийн соёл болж гүйцэд дараагийн соёл иргэншилд те илүү гоёор илүү шинэлгээр яаж хөрөх вэ гэдгийг бит гуру одоо нэг ясанда зам нь болж те энэ урлаг соёлын гүүр нь болж явж байгаа гэж бодчих. Тэгээд өшөө бас шийдрүүлгүй цааш одоо балбуус болох хүртэл одоо хөгжүүлэл явна. Шанс гурван амтлаг уран бүтээлийн хэрэгтэй өмтөхөө давсан. Тэ өмнөхөө өөрчлөлт хийх хичээсэн, сайжруулсан, чанаржуулсан уран бүтээл хийхийг зорддог. Энэ бидний насан туршдаа хийх ажил юм аа. Мэдээж гэр бүл өр хүүхдээ хажуугаар нь сайхан өсгөөд гэр бүлээ сайхан авч явна. Тэгжиж бид нар бас өөртөө хүсэл мөрөөдлийг биелүүлж хослуулж бас өнөөдөр ингээд аз жаргалтай сууж байгаа маань аль аль нь хослуулсантай холбоотой. Шанз гурав хамтлагийн бол миний хувьд бодохдоо ардын өвчм, ардын өв соёлыг одоо орчин үеийн залуучуудын тренд, стилтэй тэр бүхэнд аюулгүй холбож чадж байгаа хамтлаг гэж боддог. Та бүхэн харсан бол тэр тайзан дээр байгаа бие авч яваа байдал тийм үү. Мөн тоглож байгаа хөгжмийн найруулгын хэм маяг тийм тэр бүхнээс нь арах юм бол шанз гурав хамтлаг бол яг үнэхээр эйтник хөгжмийг бол бас Монгол хөгжмөчнөөс тодорхой хэмжээгээр танилцуулж, гадагш нь бас танилцуулж яваа нэг хамтлагуудын нэг гэж боддог. 2220 хэдэн жилийн өмнөөс болгоод ирсэн түүхтэй ширгэшгүй ондрахтай үндэстэй шүү. Тэгээд би бол боддог. Монгол үндэстний сонгодог өв гэж ингэж нэрлэж явъя гэж. Зүгээр шудраг хөгжмийг би хэрвээ Европын орчин цагийн хөгжмийн зөвсгүүдтэй зөөрлж хэрвээ үзэх юм бол саксофоны төвсөнд хэрэгжилж болох тийм уран чадварын гайхамшигтай чадамжтай гэж бодож байна. Энэ бол нэг өнгийг ихшгийг үлээхэд дээш нь доош нь гулсуулах чадвар, түүний тембрийн хөдөлгөөн хийх чадвар, орон зай хэлбэлт хийх чадвараараа бол саксофоны төвсөнд хөгжмөдгийн боломжтой хөгжим. Тийм учраас манай хөгжмийн зохиолчд, хөгжим үйлдвэрлэгчд, хөгжмийн одоо найруулагчд шудраг хөгжим буюу энэ шанс руугаан гараад тэгээ хүмүүст хүргээд шудрах хөгжмийн сайхан айсыг хэрэв манай одоо шудрагын гурвал хөгжтөд энэ нэвтрүүлгээр яг ардын юм болон зөвхөн олон янзын донж маягаар нь хөгжмөдхийг та бүхэн сонсоод сэтгэл чинь хөдлөн гэж бол би найдаж байна. Хөдлөх ёстой гэж бодож байна. Тэгээд тал талаасаа одоо сэтгэл гаргаад ингээд зэтгэх юм бол шудрах хөгжмийн их хол явж өндөр түвшинд хүрэх ёстой. Олон талын санаачлах хэрэгтэй. Зөвхөн хөгжөлтэй төдийгүй бус бүх талын санаачлах хэрэгтэй. Гайхамшигтай хөгжмийн үсгийг одоо ингэж оролдож бүтээн зүтгэж байгаа хүмүүст баярлалаа сэргээ.
Тийм учраас энэ чадварууд нь бол шанс хөгжмийг урагшаа гарч ирэх, орчин цагийн хүний сэтгэлийг хөдлөхгүй бүтээл хийх ийм боломж бол шанс үүсгэж байгаа. Миний санаачлагчд байгаа бол энэ мөдхөн өөрийнхөө одоо орон зайг эзлэх гэж бодсон.